За Улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн гээ тэмүүлэн нарын 32 гишүүн 2023 оны 1-р сарын 16-ны өдөр Улсын хурлаар дөрвөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт дөрвөлчд оруулгах тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хууль Монгол Улсын Их хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2023 оны 7-р сарын 5-ны өдрийн хурлаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2023 оны 7 дугаар сарын 6 оны өдрийн хуралдаанаар дээрх хууль Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслүүдийн этгээсийн хилцүүлгийг Монгол Улсын Их Хурлын жуулоны хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу явууллаа. Байнга ороаны хуралдаанаар хууль Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслүүдийг хэлцэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт санал гаргах болно. Төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт хургуулсан өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслүүдийг Байнгын Орооны Хурлаадад оролцсон гишүүдийн албан хэмтэнс тул эцсийн хуулврын төсөл болон эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухайн танилцуулгыг бэлтгэн таа бүхэнд хөрвүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дүргэлсэн өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хэлцүүлгийг явуулсан дараах төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлцэн шийдвэржүүлэхийг таа бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.